Өнгөрсөн одоо 100 гаруй жилийн хугацаанд маш олон эрдэмтэд бол бүсчилж хөгжүүлэх ийм одоо саналыг дэвшүүлж ирсэн. Эндээс бол 2001 онд одоо анхны бүсчлэл бол улсын их хурлаар батлагдаж ирсэн болвол одоо та бүхэнд харуулж байгаа энэ долоон бүсийг 2024 онд улсын их хурлаар баталсан. За, дараагийн нэг чухал зүйл бол энэ бүсчсэн хөгжлийн үзэл баримтлал дотор соёл аялал жуулчлалын тусгай бүс геопаркийг байгуулах томоохон төслүүд бол тусгагдсан. За, энэ төслүүдээ бид нар концепцийн хувьд аялал жуулчлалын тусгай бүс хэлбэрээр одоо барьж байгуулъя. Олон ийм салангад жижиг одоо зүйлийг илүү кластер болгож байршлын одоо давуу тал дээр нь уялдуулж хөгжүүлэх байдлаар бүс болгонд одоо томоохон бүсийн хэмжээний аялал жуулчлалын соёлын одоо өв дээрээ тулгуурласан тусгай бүсүүдийг байгуулъя гэж ингэж батлагдсан байж байгаа. Археологийн нөөцөд тулгуурлан Төв Азийн түүх соёлын голомт соёлын аялал жуулчлалын зогсоол бүрийг Өгийн нуур орчинд төр хувийн хэвшлийн түншлэлийн хүрээнд байгуулж өндөр гигэн зан базрын бүтээл, соёлын өвд тулгуурлан соёлын аялал жуулчлал, соёлын бүтээлч үйлдвэрлэлийг дэмжин Орхон голын сав, Хангай нурууны экосистемд түшиглэсэн түүх соёл, аршаан сөвлөлийн аялал жуулчлалыг уламжлалт сэргээн засах анагаа ухаантай уялдуулан хөгжүүлнэ. За, Өгийн нуур орчимд бид нар бас 50 орчим га дээр археологийн нөөцөд тулгуурласан тусгай бүсийг байгуулах техник эдийн засгийн үндэслэлийг эхлүүлээд явж байна. Өөрөөр хэлбэл одоо Архангай аймгийн орчимд бол эртний хотууд археологийн олдворуудаа одоо эдийн засгийн эргэлтэнд оруулах, ашиглаж хамгаалах ийм менежментийн шинэ тогтолцоонд суурилсан хувийн хэвшлийнхаа санал санаачлага дээр үндэслэсэн ийм тусгай бүсийг байгуулахаар бол ажиллаж байна. Бүсийн хөгжлийн зорилго нь дэлхий дахинд Монголын түүх, төрд ёс, соёлын өвийг түгээн дэлгэрүүлж Орхины хөндий, Хангай нурууны байгалийн онцлогт тулгуурлан аялал жуулчлал, боловсруулах үйлдвэрлэлийг дагнан хөгжүүлсэн дэлхийн нүүдэлчдийн соёлын голомт нутаг, соёлын бүтээлч үйлдвэрлэлийн бүс нутаг болно. Сайн байцгаана уу? Урилга хүлээн авсанд маш их баярлалаа. Монгол Улсын их хурлын тогтоол 2024 оны 6 дугаар сарын 5-нд бүсчилсэн хөгжлийн үзэл баримтлал батлагдсан. Монгол Улсын засгийн газраас 2023-аас 28 оныг аялал жуулчлалын салбарыг одоо Монгол зочлох жил болгон зарлаж аялал жуулчлалын салбарыг эдийн засгийн тэргүүлэх чиглэл болгон одоо зарласан. Тэгэхээр бүсчилсэн хөгжлийг дагаад аялал жуулчлалын салбар одоо зэрэгцэн хөгжих энэ одоо шаардлага бидэнд тулгарсан байна. Тэгэхээр өнөөдөр бид нар Хангайн бүсийг ярилцахаар энд хуран цугласан байна. Тэгэхээр нэвтрүүлгийн өмнө бид нар бүгдээрээ Эрдэнэбаяр даргын ер нь Монгол Улсын засгийн газар их хурлаас барьж байгаа бүсчилсэн хөгжлийг дагаад 21 аймаг 330 сум маань хэрхэн хөгжих вэ? Үүнээс ямар үр өгөөжийг Монгол Улсын эдийн засаг болон орон нутгийн иргэд ер нь иргэд бид нар иргэн бүр хэрхэн авах вэ гэдгийг ерөнхий тоймыг бүгдээрээ хамтдаа сонслоо. Тэгвэл Хангайн бүсэд Архангай, Өвөрхангай, Баянхонгор аймаг орж байгаа. Энэ аймагуудын онцлог за мөн бүсэлсэн хөгжлөө дагаад аялал жуулчлал маань хэрхэн хөгжих боломж бас харагдаж байгаа вэ гэдгийг Амгалан доктороос эхлүүлье гэж бодож байна. За, тэгэхээр ерөнхийдөө бид нар аялал жуулчлалын хөгжлийг ярихын тулд хамгийн нэгдүгüрт бол нөөцөл тодорхойлогдох ёстой. За, түрүүний одоо Эрдэнэбаяр даргын ч гэсэн хэлж байгаа бүх зүйлүүд дээр байгаа. Тухайн бүс дээр байгаа миний хувьд бол хэлэх дуртай. Өөрөөр хэлбэл нөгөө заяагдмал нөөц нь юу вэ гэдэг асуудал. Тэгэхээр үүн дээрээ тулгуурласан аялал жуулчлалыг бид нар хэрхэн оновчтой хөгжүүлэх вэ гэдэг нь л энэ одоо бүсчилсэн хөгжлийн бодлого, алсын хараа 2050 те аялал жуулчлалын тухай хууль энэ бүх зүйлүүдтэй бол салжихгүй холбоотой явж байгаа. За, тэр ч утгаараа ерөнхийдөө бид нар энэ бол Монгол улсын аялал жуулчлалын хөгжлийн орон зай гэдгийг бол тодорхойлоод, за хөгжлийн орон зай гэдэг зүйлийг тодорхойлоод ирэхлээр нийтдээ 66 аялал жуулчлалын хөгжлийн орон зай тодорхойлогдож байгаа. За, үүнээс 13 нь болохоор яг Хангайн бүс дээр байгаа гэсэн. А ерөнхийдөө тэр нөгөө заяагдмал нөөцийн хувьд бид нар юу гэж харах ёстой вэ гэхээр хангайн бүсэд нэг гурван том нөөц л байгаа. Нэг нь энэ Орхон голын хөндий дагасан одоо нөөц байна. Одоо аялал жуулчлалын нэг орон зай байна. За нөгөөх нь бол мэдээж энэ Хангай нурууны экосистем байна. За нөгөөх нь бол энэ говийн алтайн одоо яг тэр үзүүр шувтрах хэсэгт байгаа энэ нэг хэсгүүд байна гэсэн. Тэгэхээр энэ гурав дээр тулгуурласан аялал жуулчлалын бодлогод бид нар яг нь энэ богино хугацаанд ярих ёстой. Түүнээс өөр бид нар бусад зүйлүүдийг бол одоо дараагийн түвшинд өөр системээр тайлбарлах байх л гэж бодож байгаа. Өнгөрсөн онд 2024 онд Монгол улсад 808 956 жуулчин ирсэн. Энэ бол Монгол улс түүхэндээ авч байгаагүй хамгийн их жуулчин ирсэн он байсан. За үүнийгээ дагаад бид нар 1.5 тэрбум долларын орлогыг аялал жуулчлалын салбараас бид нар бүрдүүлж чадсан. Тэгвэл орон нутагт, жишээлбэл Баянхонгор аймагт өнгөрсөн онд хэдэн жуулчин ирсэн бол орон нутгийн иргэд энэ аялал жуулчлалын салбараас үр өгөөжөө яг бодитоор хэрхэн авч байна вэ? За манай Баянхонгор аймаг бол говь хангай тал хэрийн гурван бүсээс бүрддэг ийм газар зүйн онцлогтой бүс байгаа. А манай Баянхонгор аймаг бол Хангайн бүсээс буюу Архангай аймагаас 170 орчим километр яваад одоо говийнхоо элсэн манхан тий заган шугам ойг үзүүлэх ийм боломжтой байдаг. Мөн одоо манай Баянхонгор аймгийн Шаргалжуутын рашаан руу 54.7 км хатуу хүчлэлтэй авто замын асуудал одоо тавигдаж байгаа. А энэ зам маань 2026 онд тавигдаж дуусахаар байгаа. Тэгээд манай одоо аймаг орон нутгийн зүгээс бол энэ Шаргалжуутаа түшиглэсэн, Шаргалжуутынхаа тосгон орчмын айл өрхийг одоо нутгийн иргэдэд түшиглэсэн аялал жуулчлалыг илүү түлхүү хөгжүүлэх айл өрх иргэн бүр одоо бүтээгдэхүүн хөгжүүлэлт, аялал жуулчлалаас ашиг олох, ашиг орлого олох ийм одоо нөхцөл байдлыг бол дэмжин ажиллаж байгаа. Алтан гурвалжин тойрсон энэ аяллын ийм маршрут хэрвээ гаргаж чадвал одоо энэ дээр одоо энэ бүсийн хөгжлийн энэ одоо тулгуур бодлого дээр ч гэсэн энэ маань одоо замын харилцааны асуудлыг ингээд шийдэгдээд ингээд явж чадах юм бол энэ гурван аймаг нэгдсэн энэ гоё хөтөлбөрийг гаргаад бидний зүгээс бол аялал жуулчлалын мэргэжлийн холбоо одоо 400 гаруй одоо гишүүдтэй ирээд дүүч бас нэлээд нэмэгдэнэ. Яагаад гэвэл энэ маш их тур оператор компаниуд нэмэгдэж байна. Зах зээл болгон дээр өөр байна. Тэгээ бид нар яг энэ зах зээл дээр ажиллаж байгаа компаниуддаа хүмүүстээ гадаад маркетингт нь одоо яг энэ танай аяллын маршрутыг ингээд шингээж өгөх юм бол Баянхонгор аймагт бол аялал жуулчлал хөгжих бүрэн боломжтой тийм нөөц суурь байгаад байгаа. Тэгэхээр Баянхонгор аймаг маань энэ дээр одоо бас бүсийн чуулган дээр яг энэ байдлаа тодорхойлж гаргаад энэ аяллын маршрутыг гаргах боломжтой юм аа гэж хийх юм бол бид нар энэ дээр одоо дэмжлэг үзүүлэхдээ одоо хөтөлбөр дээр нь дэмжлэг үзүүлэх, за маркетинг дээр нь дэмжлэг үзүүлэх ийм боломжууд бас байгаа гэж харагдаж байна. Өвөрхангай аймгийн хүн болгон элсэн тасархай, за хар хорон яг үүн дээр түшиглэсэн аялал жуулчлал явдаг гэдэг. Өнөөдөр бид нар яг болохгүй байгаа зүйлийг ярьж болно. Нойлын асуудал, хогны асуудал, хоолны үйлчилгээний асуудал гээд ярьж болно. Гэхдээ та бүхний ирээдүй, та нар өөрсдийнхөө ирээдүйг хэрхэн төсөөлж байна вэ? Манай Хангайн бүс тэр дотор манай Өвөрхангай аймаг тэр тусмаа Орхины хөндийн хэсэг бол аялал жуулчлалын хөгжил бол харьцангуй бусад газруудыг бол харьцангуй эрт бий болсон. Тэгээд одоо бол тодорхой хэмжээнд бол ингээд хөгжлийнхээ нэг шатыг туулаа явж байгаа. Арай нэг том болгож харж байгаа зүйл бол мэдээж иргэд бол нэлээд мэдээлэлтэй байгаа байх. Өөрөөр хэлбэл одоо энэ шинэ хар хорон хотын маань захирагч маань томилогдсон. За шинэ хар хорон хотын маань эрх зүйн байдлын тухай хууль маань их хурлаар ороод батлагдсан. За тийм учраас бол яг манай Хангайн бүсийн хувьд бол нэлээд ийм энэ зүйлд бол нэлээд итгэл үнэмшил нь илүү тогтворжиж байгаа. За шинэ Хар хорон хоттой холбоотой, шинэ нийслэлтэй холбоотой энэ асуудал бол энэ удаа яригдж байгаа зүйл бол огт биш. Ер нь бол одоо үе үеийн ерөнхийлөгчд, үе үеийн засгийн газар бол ярьдаг байсан. Тэр үеийг бодвол энэ удаа бол харьцангуй ийм нааштай, ер нь бол ийм одоо цаасан дээр одоо юу гэдэг нь те гарч байгаа бодлогын баримт бичгүүд энэ хийгдэж байгаа үйл ажиллагаанууд бол харьцангуй ийм одоо ийм нааштай байна. Одоо энэ жил гээл тэгэхэд одоо шинэ хар хорон хотын маань ногоон байгууламжийн одоо юу гэдэг нь те дэд бүтц юмнуудын шийдэхдээ энэ жил одоо ногоон байгууламжуудыг барьж эхлэх жишээ нь ийм ажлууд явж байгаа болохоор одоо манай Хангайн бүсэд бол энэ чиглэлийн ажил тэгээд цаашлаад одоо яг өнөөдөр ярьж байгаа энэ аялал жуулчлалын хөрөнгө оруулалт, аялал жуулчлалын чиглэлийн энэ одоо бүтээн байгуулалтын ажлууд бол дараа дараагаа ингээд өрнөө явах боломж бий болж байна гэж харж байгаа. Ер нь бол гадагшаа гадаадын жуулчдын бол 15-аас 20% нь манай Өвөрхангай аймгаар дамждаг. За яг хуу ноднин нь 2023-аас 24 онтой харьцуулахад бол манайх 23 онд 56 мянган жуулчин авсан байна. За 24 онд 64 мянган буюу 10% өсөлттэй байна. Энэний яг хуу 20 хэдэн мянган нь бол манай гадаад жуулчид байгаа. Гэхдээ энэ бол зөвхөн нөгөө тусгай хамгаалалттай газараар нэвтэрж байгаа одоо тий тасалбар авч байгаа хүмүүс байгаа. А давхарцсан тоогоор бол ер нь манайх нэг 70-аас 80 мянган жуулчин хүлээж авсан гэдэг тийм зураг байгаад байгаа. Цаашдаа бол бид 2028 онд 120 мянган жуулчин хүлээж авах боломжтой гэж харж байгаа. Тэгээд мэдээж түрүүн даргын хэлсэнчлэн бидэд бол аялал жуулчлалын нөөц бололцоог маш сайн ашиглаж байгаа. За Өвөрхангай аймгийн бас нэг онцлог бол ерөнхийдөө нэтаж буюу одоо иргэдэд зориулсан аялал жуулчлал нэлээд хөгжсөн байгаа. Тэгээд би энэ чиглэлээрээ бид холбоогоороо дамжуулаад иргэдийг боловсоржуулах асуудал маш хурцаар тавигдаж байгаа л даа. Яагаад гэвэл гадны жуулчдад хэрхэн үйлчлэх вэ? Ялангуяа одоо хуучин Европын жуулчид одоо хүлээж авдаг байсан бол эсрэгээр одоо Ази тий зүүн өмнөд Азийн жуулчид илүү хүү байна. Тэгэхээр манай хуучин одоо зохион байгуулагчийн байр суурь үйлчилгээнүүд маань Европт суурьтай их байгаа. Тэгэхээр эдгээр лугаа чиглэсэн хятад жуулчдыг яаж хүлээж авах юм? Солонгос жуулчдын онцлог юу юм те? Тэд нартээ чиглэсэн ийм үйлчилгээнүүдээ байгуулаад илүү болох юм бол ер нь бол нэлээд аялал жуулчлалыг хөгжүүлэх нэлээд боломжууд байгаа гэж харж байгаа. Архангай аймаг хамгийн entertainment-лэг аймаг ер нь бол сүүлийн үед бол болоод байгаа. Маш олон жуулчид, за гадна дотны инфлюенсерүүд, за урлаг соёлын тоглолтууд өнгөрсөн жил бол Архангай аймаг зуны 3 сарын турш байнгын идэвхтэй байсан. Магадгүй танай аймгийн яг аялал жуулчлалаас ирж байгаа энэ үр өгөөжийг хамгийн сайн мэдэрсэн, хамгийн хурдтайгаар олж харсан, түрүүлж хөдөлсөн аймаг юм болов уу гэж би хараад байгаа. Зорилго нь юу вэ? Агаарын тээвэр ч гэдэг юм уу, томоохон одоо дэд бүтцийн асуудал дээр төр нэлээн одоо мэдээж зонхилох үүрэгтэй оролцохоос гадна нөгөө талдаа орон нутгийн төвшөндөө орон нутгийн удирдлага бол хувийн хэвшлийнхний одоо гол үүрэг хариуцлага нь юу гэхээр тэр зочид буудлын хүрэлцэн хангамж, стандарт, аюулгүй байдал гэдэг зүйлүүд дээр хувийн хэвшлүүд ч гэсэн өөрсдөө одоо тодорхой хэмжээний эрсдэл гаргаад хөрөнгө оруулах ёстой гэж харагдаж байгаа. Манайхан дээр ерөөсөө тэгдэг маяг ховор байдаг. За магадгүй Архангай амжилттай жишээ яг энэ одоо захирал нь өөрөө ярих байх те зориглож хөрөнгө оруулсан. Хөрөнгө оруулсан. Тэгээ тэр хөрөнгө нь одоо ингээ яг бодиттойгоор хөрөнгө оруулалтын өгөөж өгөө явж байгаа гэдгийг одоо онцолж хэлмээр байна л даа. Тэгээ би нэлээд олон хүмүүстэй уулзаж байхад бас нэг тийм нэлээд одоо анхаарал одоо бид нар анхаарах ёстой одоо айх ёстой тийм мессеж өгч ирсэн Европын болон Солонгосын жуулчид за яг вэ Монгол сонирхолтой улстай аялал жуулчлал дээр Архангай нэ Өвөрхангай нэ нэг л удаа үзэхэд болоо тий дахиж ирэх шаардлагагүй гэж ярьж байгаа. Энэ бол бидний хувьд аягүй том одоо анхаарал нэмдэг байхгүй тий. Тэдний хувьд ингээл нөгөө бид нар ямар нэгэн байдлаар мэдээлэл хүргэчээд ш сонин улс юм шиг байна гэ тэ. За хамгийн нөөцөө төлөвлөж байгаа нэг ирдэг тэгээ болоо гэдэг бол бидний хувьд бол хамгийн муу одоо 8-аар бол хамгийн муу 8 бол доо. Тийм учраас нөгөө дахин дахин хэлээд байгаа нь бид нар яг үнэ цэн яг юу авах вэ тэ. Түүх соёл уламжлалаас гадна сайхан байгаль орчноос гадна тэд нарт үзүүлэх хүн суурьтай тэр гоё тэ бүтээгдэхүүн үйлчилгээ хүндлэл тэ тэр зүйл нь юу байх вэ гэдэг тэр аягүй сайн бодох ёстой гээд. Тэр утгаараа АРА-гийн хувьд болохоор яг үндсэн одоо Архангай аймгийг одоо халуун аршаан ч гэдэг юм аялал жуулчлал мал аж ахуй гэхээсээ гадна урлаг спорт бол ямар ч нөхцөлд хүн төрөлхтнийг те ямар ч ялгаатай шашин шүтлэгтэй хүмүүсийг нэгтгэдэг аягүй том хүч юм байна л даа. Тэгээ тэр утгаараа урлаг соёл дээр суурилсан нэлээд хэдэн бүтээгдэхүүнүүдийг ингээ сүүлийн 2 3 жил амжилттай туршаад сая бид нар одоо улсаараа нэг сая жуулчин авах одоо төлөвлөгөө гаргаад ингээд те явж байгаа. Тэгвэл Архангай аймагт нэг зуны туршид 3 сарын туршид давхардсан тоогоор 250 мянган хүн цуглуулж чадсан. Энэ одоо одоогоороо Монголын рекорд болов уу гэж бодож байна. Энэ нь өөрөө нөгөө бидний гаднаас авах жуулчдын бараг 1/4-ийг нь жилд авах жуулчдын 1/4-ийг нь 3 сард авчирч байгаа байхгүй. Тэгэхээр боломж байгаа байхгүй. Боломж авах нь ирээд хүмүүс юм үзэхээсээ гадна өөрсдөө яаж зугаацуул цэнгүүлэх юм те гэр бүлээрээ тав тухтай орчныг юу авах уу гэдэг дээр нь ингээд урлаг соёлын одоо бүтээгдэхүүнийг шинэ бүтээгдэхүүнийг үүсгэхэд ингэх юм бол маш том боломж байгаа. АРА комплексийн хувьд болохоор яг Архангай аймгийн 100 жил тохиосон 2023 оноос АРА фестивалыг зохион байгуулж эхэлсэн байгаа. За тэгээд ерөнхийдөө яагаад энэхүү фестивалыг хийх болсон бэ гэдэг дээр яг үнэндээ бид нар одоо юу гэдгийг шууд хөрөнгө оруулалт хийх бизнес хайж байгаа байдлаар ч юм уу тийм байгаагүй. Бүх одоо бусад хүмүүсийн маань ч гэсэн ярьж байгаагаар бүх юм маань нэг судалгаан дээр суурилаад тэгээ тухайн судалгаанаасаа гарсан зүйл дээрээ асуудал дээрээ шийдэл боловсруулаад тухайн шийдлийг хэрхэн хэрэгжүүлэх вэ, хэрэгжүүлж явах явцдаа хэрхэн хөгжүүлэх вэ гэдгийг шийдэх ийм процесс нь өөрөө хамгийн зөв процесс. Тэгэхээр Архангай аймгийн төв маань яг одоо 100 жил болохоос өмнө ч гэдэг юм уу те АРА комплекс, АРА фестивал зохион байгуулагдахаас өмнө бол Архангай аймгийн төвийн гол давуу тал нь аймагуудын одоо цаашаа одоо Завхан Увс гэж явж байгаа тий а эсвэл нөгөө Архангай аймгийн Тэрхэн цагаан нуур Чулуутын хавцал гэж явж байгаа энэ аялал жуулчлалын цэгүүдийн яг дайран өнгөрдөг цэг байсан боловч яг аймгийн төв маань өөрсдөө худалдаа үйлчилгээ үзүүлэх тэр боломж нь маш хомс байдаг гэсэн. Өдөртөө яг наадмын амралтаар өдөртөө 20 мянган машин зөвхөн дамжиж өнгөрдөг буюу Архангай аймгийн Цэцэрлэг хотоос ямар нэгэн худалдаа авалт огт хийлгүүгээр дамжаад идэг байсан. Тэгэхээр энэ асуудлыг бид нар шийдэхийн тулд яах ёстой вэ гэхээр нэгдүгээрт байршуулах тухтай одоо зочид буудлууд, кемп, үйлчилгээний газруудтай болох ёстой. Дээрэс нь хоол үйлчилгээ нь чанаржих ёстой. Амттай сайхан хоол одоо эсвэл зөвхөн яг тэр одоо аймгаас идэх боломжтой, уух боломжтой тийм тий хүнсний одоо онцлог хоол ундаанууд байх ёстой ч гэдэг юм уу. Тэрийг одоо байхгүй бол шинээр бүтээх ёстой ч гэдэг юм уу. Иймэрхүү асуудлуудыг бол олж харсан. А дээрэс нь тэнд хоноод явах шалтгааныг үүсгэж байгаа зүйл маань өөрөө АРА фестивал болж өгсөн. Түрүү Отгонбаатар дарга бас Хонгорзул захирал руу хараад л их яриад байсан. Бодвол манай аймагт бас хөрөнгө оруулах боломжтой шүү гэдгийг л бас жоохон найраа яваад байна уу даа л гэж би харж байлаа. Би танаас шулуухан асууя. Оруулсан хөрөнгө оруулалтаа та нар нөхөж чадсан уу? За яг манай хөрөнгө оруулсан компанийн хувьд болохоор Архангай аймгийн аялал жуулчлалыг хөгжүүлснээр цаашаа дамжаад гарах үр дүнгийнх нь төлөө илүү зорж ажиллаж байгаа. Тэгэхээр манай хөрөнгө оруулалт одоо үргэлжлэн явж байгаа. Тэгэхээр бид нар нөгөө хөрөнгө оруулалтаа нөхөж эхлэх цаг хугацаагаа одоо жоохон дахиад хойш нь тавьсан байгаа гэсэн үг. Тэгэхээр бид нар дараа дараагийнхаа хөрөнгө оруулалтыг бага багаар ингээ хийгээд төлөвлөсөн байдлаар хэрэгжүүлээд явна. А яг entertainment салбараар дан entertainment хийж ашигтай ажилладаг төсөл байгууллага ч гэдэг юм уу Монголд ер нь бол нэлээн хүнд. Яагаад гэхээр өөрөө манай дотоод зах зээл маань бусад саруудтай бусад цаг үедээ зөвхөн нөгөө Монгол улсынхаа иргэддээ л зорьсон байдаг болохоор хүн амын нөгөө байдлаас шалтгаалаад бол байнгын ашигтай ажиллах боломж бол аягүй хомс. Тэгэхээр бид нар ашигтай ажиллах гэдгээсээ илүү хөрөнгө оруулалтаа нөхөх гэдгээсээ илүү бид нарын хийж байгаа энэ үйл ажиллагаа маань орон нутгийн иргэдэд орон нутгийн татвараар дамжаад орон нутгийн санхүүд те дээрэс нь нөгөө нэг хүүхэд залуучууд хойч үеийн мэдлэг боловсрол чадвар, жуулчдад үйлчлэх энэ соёл гэх мэт энэ танин мэдэхүй энэ хөгжүүлэлт тал руу бид нар хөрөнгө оруулалт гэж ерөнхийдөө харж явдаг учраас эдгээр зүйлс маань буцаад үр дүнд хүрч байгааг нь харах нь бид нарын гол одоо сэтгэл ханамж юм уу? Тийм. Нөгөө аялал жуулчлалыг татъя гэж бид нар хоорондоо аягүй их ярьдаг боловч яг өөрсдийнхөөрөө бүх юм төсөөлөд байдаг. Тэгээ орон нутгийн түвшинд хийх боломжтой хамгийн одоо өртөг багатай ч юм уу богино хугацаанд хийх боломжтой ажил нь аялал жуулчлалыг бид нар өөрсдөө хөгжүүлэхийн тулд бид нар өөрсдөө аягүй сайн аялж сурмаар санагдсан. Тэ яг манай ялангуяа орон нутгийн залуучууд одоо ингээд нөгөө шефийн харилцаатай одоо жишээ нь Архангай аймгийн хувьд одоо ингээд Польш, Унгар, Солонгос одоо Японтой олон олон хотод тосгонуудаар ингээ олон жилийн харилцаатай юм билээ л дээ. Тэр харилцаагаараа дамжуулаад жишээ нь 10 жилийн сурагчдыг те ангиар нь ингээд солилцоо хийгээд түүх соёлоо одоо танилцуулаад хүүхдүүдийг хооронд найзлуулах хөтөлбөрүүд одоо яригдаж эхэлж байгаа л да те. Тэгэхээр түүнийг нь дагалдаад мэдээж багш нар нь явна, асран хамгаалагч нар явна. Тэгээд анх удаа одоо нутгаасаа гарч байгаа хүмүүс өндөр хөгжилтэй оронд очиод ингээд нүд нь маш их одоо нээгдэнэ те. Тэгээд ирсэн хүн эргээд гадны хүнийг нутагтаа хүлээж авахад шал өөрөөр хандна л да. Тэгэхээр иймэрхүү боломжууд заавал арилжааны нөгөө аялал жуулчлал гэхгүйгээр тий орон нутгийн удирдлага өөрсдөө нөгөө шеф болсон хотуудтайгаа яриад иймэрхүү зүйлийг хийх юм бол нөгөө талаасаа ч гэсэн нэлээн том одоо боломж ийм соёлын хөтөлбөрүүд дээр тавигдсан бусад дэлхийн олон хотод ингээд төсвүүд нь бэлэн байж идэм байлээ. Тэрийг нь бид нар ингээд ашиглах тийм боломжууд бас нэлээн нээлттэй байдаг. Гэх мэтчлэн ингээд одоо би дахиж одоо онцолж хэлээд байгаа зүйл нь зөвхөн одоо төр юм эсвэл төв засгийн газарт ингээд найдаад эсвэл бүх юм тэд нар хийх ёстой гэж суулгүйгээр орон нутаг өөрөө дотроо нэлээн сайн нөөцөө ашиглаж ажиллах юм бол одоо байгаа нөөцүүдээс ашиглах зүйл маш ихээс гадна шинээр бид нар өөрсдөө маш олон зүйлийг том одоо боломжийн үүдийг нээх одоо боломжтой бол гэдгийг хэлмээр. Аялал жуулчлалын салбарт хөрөнгө оруулвал ирээдүйтэй юу? Та магадгүй одоо ингээд биднийг одоо хөрөнгө оруулагч нар үзэж байхыг үгүйсгэхгүй шүү дээ. Та ашигтай гэж хэлэх үү? Би бол маш ашигтай гэж хэлнэ. Яагаад гэвэл та бүгд гадагшаа явж байгаа. Түрүүн маш зөв сэдв ярьсан. Хүн бүхэн гадагшаа яваад үзчих хэрэгтэй. Тэнд юу болоод байгааг үзэх хэрэгтэй. Тэгэхээр одоо Maroon 5 ч юм уу те одоо аль нэгэн хамтлагийн тоглолт энэ тэнд болж байна. Тийм үү? Гэтэл тэрийг үзэх гэж хүмүүс тэр тухайн оронд очиж байгаа байхгүй. Тэгингээ тухайн орныг үзчихье гэж байгаа. Түрүүн тэглээ тэгж ярьж байлаа. Тэгж ярьж байгаа. Нөгөө нэг удаа Монголыг үзчихэд явах тэр сэдлийг авчаад явчихад. Гэтэл бид нар одоо Ара фестивал ч юм уу за магадгүй Өвөрхангайд те одоо нөгөө нэг шинэ одоо нөгөө хотынхоо одоо суурийг эхлэлийн тавихын тулд тэнд дэд бүтцийг эхлээд бий болгохын тулд маш том одоо стадион ч юм уу те нэг юм шоуны юм барьчих л да те тухайн тэндээ бүр зориуд одоо тэр дэлхийн том хамтлагийг одоо уриад тийм үү тэндээ ингээд тэр хамтлагийг үзэхэд дахиад нөгөө нэг Монголд очиж үзсэн хүн чинь. Дахиад очих хүсэл нь төрөх байхгүй. Гэх мэтчилэн энэ MICE руу чиглэсэн тэнд одоо нэг том том одоо дэлхийгээр дүүрэн одоо энэ спортын event үүд байна. Тийм ээ? Спортын энэ одоо ингээд event үүд байгаа. Тэрийг бас дэмжсэн ийм маш том бодлогод хэрэгжүүлж чадах юм бол бид нарт яг энэ лүү энэ бүсийн хөгжил бол яг энэ дээр үнэхээр одоо яг бүсийн хөгжил нэрээрээ ингэж бий болж одоо цаашдаа эдийн засгийн үр өгөөжийг өгч одоо болох юм а гэж одоо бид нар бол ингэж харж байна. Тэгэхээр Монголын аялал жуулчлал цаашаагаа дахиад 2 сая жуулчин хүлээн авах хэмжээнд хүрэхийн тулд бид нар жишиг болохуйц бүсийг бол Хангайн бүсээс тий Хөвсгөлийн бүсээс л бид нар нэхэх ёстой байхгүй юу. А нөгөө бүсүүд бол бидний дараагийн үүц байхгүй тий. Бид нар одоо ингээ бүх зүйл ер нь бол нэг тийм үг байдаг шүү дээ. Одоо энэ үгийг хэлж болдог ч юм уу тий. Монголд ирсэн хүн яг Хөвсгөлийг үзэх гэж ирээд байдаг юм уу? Монголыг үзэх гэж Хөвсгөлд ирээд байдаг юм гэдэг асуудал байхгүй. Бүх л маршрут явсаар байгаа л Хөвсгөлд очдог шиг. Тэгэхээр ямарваа нэгэн байдлаар Монголын аялал жуулчлалыг эхлүүлэх гэж л байгаа бол Хангайн бүсээс л гарна гэсэн. А гэтэл Хангайн бүс дээр байгаа зүйлүүд маань болохоор бүгдээрээ ингээ яг адилхан давтагдсан ийм хэм маягтай байгаад тахлаар болохгүй байгаа байхгүй. Тэгээ би сая яг энэ дээр ингээ нөгөө бүсийн хөгжлийн юмнуудыг хараа сууж байна. Хангайн бүс гэсэн өөр гэсэн брэндтэй болох хэрэгтэй тий. Тэгээ бас яг Эрдэнэбаяр даргаас бүсэлсэн хөгжил, аялал жуулчлал хоёр бол зоосны хоёр тал юм аа гэж та нэг удаа хэлж байсан. Яагаад тэгж хэлж байгаа? За үүгээр бүгдээрээ яриагаа өндөрлөе гэж бодож байна. За яагаад тэгэхээр аливаа одоо хөгжлийн бодлогыг ингээд төлөвлөхөд эхлээд философийн асуудал яригддаг. Тухайн одоо ард түмний юуг зөв гэж үзэх юм, юуг буруу гэж үзэх юм те. Тэгээ монголчуудын өөрийн гэсэн өвөрмөц үнэт зүйл байдаг. Дэлхийд одоо хаана ч байхгүй. А тэр нь өөрөө хөгжлийнх нь бодлого төлөвлөлттэй нийцтэй байвал тэр улс илүү хурдан хөгждөг. А нийцгүй бол илүү удаан хөгждөг гэдэг юм. За одоо яг үүний нэг жишээ бол ингээд монголчууд бол байгалаа ингэж хадгалж хамгаалдаг, дээдэлдэг ийм одоо ард түмэн. Тэгээ ингээд тэр хамгаалаад хайрлаад байгаа юмыг нь ухъя. Тэгээ хөгжүүлье гэхээр нэг зарим хэсэг нь дургуутсдаг, ялангуяа одоо орон нутагт байгаа иргэд бол энэ юу болж байна гэхээр тэр нөгөө хөгжлийн философи үнэт зүйл нь зөрчилдөж эхэлж байна гэсэн үг. А яг нөгөө талдаа энэ загварын гол зүйл бол байгалийн одоо нөхцөл нөөцийг байршлын давуу талыг ашиглаж эдийн засгийн эргэлтэнд оруулдаг ийм загвар. А яг энэ агуулгаараа бол аялал жуулчлал гэдэг маань бүсчсэн хөгжилтэй одоо хамгийн их уялддаг. Одоо яг нөгөө нэг зоосны хоёр тал гэдэг шиг хамгийн хурдан одоо хөгжих тэргүүлэх салбар гэж хэлж болохоор зүйл бол аялал жуулчлал. Яагаад тэгэхээр тэр байгалийн нөхцөл нөөцийг л бид нар эдийн засгийн эргэлтэнд оруулах гээд байгаа. Тэр байршил дээр байгаа соёлыг одоо бид нар ашиглаж тухайн одоо бүсд байгаа орон нутагт байгаа иргэд аж ахуйн нэгжийн орлогыг нэмэгдүүлэх, ядуурлыг бууруулах ийм зорилготой гэсэн үг. Урилга хүлээн авсан та бүхэндээ маш их баярлалаа. Тэгээд өнөөдөр бид нар бүсчилсэн хөгжлийн бодлогын хүрээнд Хангайн бүс ба аялал жуулчлал гэсэн сэдвийн хүрээнд ярилцлаа. Та бүхэндээ ажлын амжилт хүсье. Маш их баярлалаа.